Орой амралтаа ая тухтан өнгөрүүлж байгаа үзэгчтэй 7 хоног бүрийн Пямба нэм гарагт хүрдэг 7 хоног тойм мэдээллийн хөтөлбөр эхлэхэд бэлэн болж байна. Студиуд сэтгүүлч ганцолмон Саран Чимигнаар ажиллаж байна. Өдөртөө бүхэн амралтын өдрөө ая тухтаа сайхан өнгөрүүлцгээж байна уу? За энэ би ичтэй телевизээс амралтын өдрүүдэд бэлтгэн хүргэдэг 7 хоног тойм мэдээллийн хөтөлбөрөөр хүлээн авч үзнэ. Өнгөрсөн өвөл Орхон аймгийн хэмжээндээс нэлээдгүй их цас орсонтой холбоотойгоор цагаагаар дулаарч байгаатай холбоотойгоор нэлээдгүй олон хүндрэлүүд иргэдийн өмнө гараад байна. За тодорхойлбол яг цагаагаар дулаарч байгаатай холбоотой гэр хорооллын айл өрхүүд шар усны үерт давцсан нөхцөл байдал Орхон аймагт үүсэж байна л да. Энэ талаарх мэдээлэлээс өнгөрсөн 7 хоногт оргил цаг мэдээллийн хөтөлбөрт орсон байгаа дэлгэрэнгүй мэдээллийг бас үзэгчдэд хүргээж. Тэгэхээр Орхон аймгийн гэр хорооллын айл өрхүүдийн хувьд бол эрсдэлтэй бүсүүдийг бас гаргасан байдаг. За энд яргуут их залуу, шанд уртын гол говьл, согоот багууд бол үер бууж болзошгүй эрсдэлтэй бүсэд ордог. За эдгээр багуудад ч гэсэн ер нь бол уулын цас хайснаас болоод айл өрхүүд хашаа хорооноос усанд давтдаг ийм нөхцөл байдал энэ жил ч гэсэн бас байгаа юм. За өнгөрсөн 7 хоногт аймаг орон нутгийн удирдлагууд болоод онцгой байдлын газраас хэвлэлийн баг хурлыг зохион байгуулж байхад бол нийтдээ 5 багийн 30 орчим айл өрх усанд автаад байна гэсэн бол за 7 хоногийн сүүлчээр бол энэ тоо бол 60-70-д хүрээд байна гэсэн мэдээллийг бас холбогдох албанаас өгч байсан. За гэхдээ энэ бол бас шар усны үеэр бишээ гэсэн бас энэ мэдээллийг бол онцгой байдлын албанаас хэлсэн. За шар усны үеэр гэдэг нь өөрөө маш их хор хөнөөлтэй ийм хүчтэй их хэмжээний ус орж ирдэг бас шар усны үеэр гэдэг байгаа. Энэ бол зөвхөн цас хайлсантай холбоотойгоор үүссэн юм халиа юм а гэсэн юм нөхцөл байдлыг бол илэрхийлээд байгаа л да. Ер нь бол орон нутгийн хэмжээнд бол нийт цасны хэмжээгээр бодоход 3/1 нь л хайлахад ийм нөхцөл байдал үүсэж байгаа. Цаашдаа цагаагаар өдөр ирэх бүр дулаарч байна. Үүнтэй холбоотойгоор яг энэ шар усны үеэр бууж болзошгүй юм а гэж бол холбогдох байгууллагуудаас анхааруулах сэрэмжлүүлгийг өгöd байгаа юм. За аймгийн тухайд бол нийтдээ 44.6 км үерийн далан барих шаардлагатай гэдэг ийм тооцоо судалгаа гарсан байт юм билээ. За тэгвэл өнгөрсөн жил бол 1.5 тэрбум төгрөгөөр бол говьл, шанд багт за мөн зарим шаардлагатай газруудад бол сэргээн үерийн далан суу, шуудаг, сэргээн засварлах чиглэлээр ажлыг хийсэн байдаг. За 2018 онд ч гэсэн энэ хөө 2.9 км далан борооны энэ усны шугам хийх ажлыг бол хийхээр төлөвлөсөн байгаа. За тэгвэл яг одоо үүсэж байгаа нөхцөл байдалтайгаа уялдуулаад юу гэж сэрэмжлүүлж байна гэхээр ялангуяа эрсдэлтэй бүсэд суудсан суурьшиж байгаа айл өрхүүдийн хувьд бол гэртээ хөгжлийн бэрхшээлтэй болоод хөгжлийн бэрхшээлтэй иргэд за мөн хүүхэд ба мөн өндөр настай иргэнийг хараа хяналтгүй үлдээхгүй байх шаардлагатай байна. За хэрвээ ямар нэгэн зөвшөөрөлгүйгээр үерийн амн дээр бас буусан айл өрхүүд байгаа бол нүүлгэн шилжих шаардлагатай байгаа гэсэн ийм мэдээллийг бол өгч байгаа юм. За тийм ч учраас ард иргэд маань бас маш их анхаарал сэрэмжтэй байх ёстой. За нөгөө талаараа гэр хорооллын айл өрхүүд маань өөрчлөн сэргийлэх зорилгоор ялангуяа бохирын жорлонгоо манах эсвэл сувг шуудууд татах ийм арга хэмжээ авах нь зүйтэй юм а. За ингээгүй болмаас айл өрхүүдийн бохир хайлж годомж талбайд маш их юм замраагүй эрүүл ахуйн орчин талаасаа ч гэсэн халдвар төвчин гарах дэгдэх ийм эрсдэлтэй нөхцөлийг бүрдүүлэх учраас энэ тал дээр айл өрх бураас дор бүрнээ шаардлагатай арга хэмжээг аваач гэсэн энэ хөө анхааруулгыг бол онцгой байдлын газраас өгсөн байгаа. Ер нь энэ хөө усанд автаад байгаа айл өрхүүдийг онцгой байдлын газрын албаа хаагчид мөн хатын зарчийн албаныхан бол шөнө өдргүй л усыг шавхах ажлыг хийж байна л да. Гэвч тухайн бас газарт ажиллаж байгаа иргэдэд нөгөө хашааных нь айл өрхүүд нь тосолж дэмжихгүй тий. Ерөөсөө ингээд эдгээр хийх ёстой гэсэн шиг хандсан ийм нөхцөл байдал маш их гарч байна. Энэ бол бас заавал төрийн байгууллага албан хаагчдын хийх ажил биш юм а. Эрхэн айл өрх бүр өөртөө бас өөрчлөн сэргийлэх арга хэмжээг авах ёстой. За хэрэг нэгэнд үүссэн нөхцөл дээр ажиллаж байгаа бол хамтраад ажиллах бас шаардлагатай шүү гэдгийг бас албаныхан анхааруулж байгаа юм. Ингээд албаны хүмүүсийн өгсөн мэдээллийг та бүхэнд хүргье. Амтан хүн бусад үйл ажиллагаанд саад болчих тийм нөхцлүүдийг судлаад тэгээд аль болохоор ус тогтоохгүй төлөө шинээр сувг гаргаж энэ усыг гаргаж хаях ийм л нөхцлүүдийг бол ингээд хэрэгжүүлээд явж байна. Өмнө нь ч хэрэгжүүлж байсан.
Хорхоо аймгийн хаар дэргэдэд бас анхааруулах мэдээллий 3 сарын 8-наас хойш огцом дулаарч одоо өдөртөө нэмэх градус руу нэмэх 10-аас 11 градус руу орсон байгаа. Тэгээд ерөнхийдөө бол манай нөгөө Хорхоо аймгийн үйлжилт хүндэрч зуудын байдалтай байсантай холбогдуулаад одоо цасны зузаан бол аймагт 27 үер одоо гууж жалгандаа бол бараг 50 см хүртэл зузаан байсан. Энэ байдлаас үүдээд ерөнхийдөө бол одоо дулаалтай холбоотой шар усны үерл бууж эхэлж байна. Ер нь бол одоо энэ 7 хоногийн байдлаар цагаар мэдээг ингээд бас танилцуулъя. Маргааш 13-14-нд бол хүүтэр нь буцаад хүүтрээд өдөртөө хүүтэн рүү орно. 7 градусаас 8 градус хүртэл хүүтэрнэ. Тэр нь ерөнхийдөө 16-наас ахвала буцааж дулаараад өдөртөө бол 7-аас 8 градус дулаарх байгаа. Ерөнхийдөө бол одоо хүүтний эрс суларсантай холбоотой бол шарсны үерүүл буугаад эхэлсэн байна. Тэгэхээр манай иргэд бол одоо өөрсдийнхээ амьдарч байгаа газар гууж алганы хогийг цэвэрлэх энд бас идэвхтэй оролцоод энэ шарсны үерээс болгоомжлох хэрэгтэй байна. Иргэдийн одоо хашаа байр сууц удамж талбайгаар бол ус тогтож байна. Тэгэхээр энэ тал дээр иргэд бун яах ёстой гэхэлэр одоо өөрийн хашаа сууц тэр бохрын үйл ажиллагааг бол иргэдэл анхаарах ёстой байхгүй юу? Тэгтэл манай бохир дүүрээд байна. Дарамж аваач гэдэг. Ийм одоо ухамсаргүй иргэн байх уу? Усгаар айл өрхөө усан дүнсэндээ мөрөн автж байгаа. Нуур цөөрөн болцсон. Онцгой байдлын бие бүрэлдэхүүн тэн дээр усыг шавах бодлогын өөрсдөх тал дээр баяндурсан онцгой байдлын газар тэн дээр ажиллаж байна. Ажиллаж байгаа ууж хүн хүч техник хэрэгсэл утгагдaltaй болж байна. Тэгээ цаг хугацаа таашгүй шаардлагатай байгаа. Нөгөө талдаа тэнд байгаа айл өрхүүд тэнд амьдрах орчин нөхцөлгүй байгаа учраас тэр айл өрхүүдийг нүүлгэн шилжүүлэх, баашинтай айлуудыг нүүлгэн шилжүүлэх боломжгүй байгаа учраас тэдний эд тогшлыг нь бас байршуулах тал дээр онцгой анхаарч ажиллаж байна. Үеийн алан шуудаа ордог газар энд газар олохгүй гэхэд амьдрал ярьж өөртөө ураараа буусан айл өрхүүдэд бас энэ гар цохрлууд нэлээд учирч байна. Нөгөө талдаа өөрсдийнхөө бизнесийн үйл ажиллагаа явуулах гэж усны голдролгыг хааж үйл ажиллагаа явуулснаас болж тэр хавийн айл өрхүүд усанд бас автах юм эрсдлүүд байна. Зам тээврийн ослоо ялангуяа тээврийн хэрэгсэл байж байгаа жолооч нар маань өнөө маргааштай бол хязгаарлалт хийгээд заавал одоо ингээд наашаа цаашаа ингээд явах энэ чинь олон улсын тайхан жишг ба шүү дээ. Аюулгүй амьдрцгаа гэсэн тийм ээ. Тэгэхээр ийм нөхцөл байдлуудыг үнэлээд иргэд маань шаардлагагүй бол унаа машин унаа лаваараас бол хийх гээд байгаа ийм нөхцлүүд бол аймааргүй энийг бас өөрөө алж байна. Хэдүүлээ энэ байгаль цагаагаар аюулт үзэгдэлтэй бас асуудлыг сэргийлж ингээд 50 амгалан гэр орондоо байгаа тодорхой цаг хугацааны дараа тэнгэр зэлмэлийн болохтой зэрэг амьдралдаа эргэж олдог ийм одоо сурцтай байхгүй зүгээр ингээд үзээлэх юм бол асуудал бол хүндрэлнэ шүү дээ. Хаана одоо ямар хаалт их боломжтой ингээд тэгээ одоо нөөц олцоо ашиглаа шуудаанд шороо хийгээд тавиад за одоо яг газар хөлдөө байгаа учраас бас техник ажиллаад бид өссөн хэмжээгээр голдролыг бас өөрчлөөд байж чадахгүй болчиход байна. Тийм учраас одоо том техник хэрэгсэлтэй газрууд руу өсөлттэй байдаг ингээ маргаашнаас одоо хүч нэмээд ингээ ажиллах гээд зохион байгуулалтанд ороод явж байгаа. Иргэд бас өөрөөсөө манай төрийн албан агчдад бас их тусдсан болж ингэж ажилламаар заавар зөвлөгөөг аваад багтаагаа холбогдоод сумтайгаа холбогдоод манай онцгой байдлын газартай холбогдоод тэгээ одоо энэ нэг удаагийн тохиолдол биш учраас сүүлийн одоо хэдэн жил манай Хорхоо аймагт бол үеийн давтамж ихссэн. За дээр нь одоо цас нэлээд орж одоо хавар одоос цасны ийм хайлмаг бол доорсдог байдал. Одоо яг айлууд ямар айлууд өөрсдийнхээ хашаар ус ордог вэ гэдгийг ерөнхийдөө мэдж байгаа учраас урдсан зэрэг харах хэмжээг одоо хамтраад бүгдээр авах юм шаардлагатай байгаа. За баярлалаа. Тэгэхээр мөн л одоо цагаагаар дулаарч байгаатай холбоотойгоор орон сууцны байрнуудын одоо дээвэр дээр их хэмжээний өвөл одоо хуримтлагдсан цас бол хайлж. За энэ нь доошоо 5 4 болоо 5 дугаар давхарт байдаг одоо айлуудын дээвэр рүү ус орж ирж байна гэсэн гомдлыг өмнө нь бол манай телевизийн редакцид бол нэлээдгүй ирүүлээд байсан л да. Тэгэхээр яг энэ талын мэдээлэлээс өнгөрсөн 7 хоногт оргил цаг мэдээллийн хөтөлбөр онцолж оруулсан байгаа. За яг үүссэн нөхцөл байдлын талаараас ярихгүй юу? Тэгэхээр аймаг орон нутгийн одоо яг сошиал ертөнцид хамгийн их хандлагатай байдаг пэйж бол Эрдэнэт зар байдаг. Энэхүү Эрдэнэт зар гэсэн группт бол 3.16 дугаар байрны за мөн
323 гэх мэтлэн ер нь бол олон байгуул одоо орон сууцны одоо айл өрхүүдээс санал гомдлыг бас постлсон байсан. За үүнтэй холбоотойгоор орон нутгийн удирдлагуудаас тухайн айл өрхүүдэд ялангуяа байруудад дээвэртэй холбоотойгоор одоо газар дээр нь үзлэг шалгалтыг хийж бас танилцсан байгаа. Тэгэхээр өнгөрсөн 7 хоногийн хувьд бол 3.16 дугаар байрны оршин суугчдын одоо дийлэнх санал ирсэнтэй холбоотойгоор аймгийн одоо засаг даргын ордогч Батжааргал болон хотын захирагчийн албаны мэргэжилтэнгүүд энэхүү 3.16 дугаар байрны яг энэ хүндрэлтэй нөхцөл байдалтай ялангуяа олон хүүхдэд айл өрхөд дээврээс нь одоо ус орж ирсэнтэй холбоотойгоор ямар нөхцөл байдал үүсэж байгаа талаар орж танилцсан л та. За тэгэхэд бол тухайн дээвэрт бол яг сүүлийн 2-3 жилийн хугацаанаас эхлээд ус орж ирсэн. Энэ иргэд болоод нөгөө хүүхд айл өрхүүдийн хүүхдүүд бас эрүүл аюулгүй орчинд амьдрах юм нөхцөлийг бүрдүүлэхгүй байна гэсэн ийм мэдээллийг тавьсан байна. Тэгэхээр яг газар дээрх нөхцөл байдал бол маш хүнд байсан. Ер нь бол дээврийн цас маш их хоригдсантай холбоотойгоор одоо айлууд руугаа цас ордог тийм ээ. Орцонд ч гэсэн ингээ гойж тустаад байж ачшаа тийм. Энэ нь үргэлжлээд магадгүй 2-3 давхар хүртлээ үргэлжилтгээ гэсэн мэдээлэл бол өгчээсэн л та. Тэгэхээр яг 3.16 дугаар байрны хувьд бол ер нь бол сүүлийн хэдэн жил ер нь огт дээврийн засвар хийгдээгүй. Харин айл өрхүүдийн одоо санал хүсэлттэй холбоотойгоор цооц өмчлөгчдийн холбоо нь өөрөө хэсэгчилсэн одоо ийм дээврийн хар цаасыг солих юм ажлыг хийсэн байлээ. За энэ нь одоогоор үр дүнгүй байгаа нь одоо харагдаж байна л да. Тэгэхээр яг орон нутгийн удирдлагын газар дээр нь танилцсны үндсэн дээр 5 дугаар сарын 15-наас олон энэ дээвэр засвар болоо бусад засварын ажил эхэлдэг байгаа шүү дээ. Яг энэ үеэр бол одоо өмнө төсөв цугцснаас тусдаагаар одоо аварын зардлаас энэхүү дээврийн асуудлуудыг шийдвэрлэнэ гэсэн ийм мэдээлэл өгсөн байгаа. Одоо ямар ч гэсэн хотын захирагчийн алба бүх одоо дээврээс ус алцаа айл иргэдийн одоо мэдээллийг цуглуулад төсөв санхүү зураглалаа гаргаад тэгээд яг цаг үедээ хийгднэ гэсэн мэдээлэл өгсөн байгаа. За харин яг тухайн одоо орон нутгийн удирдлагын танилцлыг дараахнаас эхлээд тухайн сөөхүүдэд бол энэхүү дээврийн засыг цэвэрлэх буулгах ийм одоо үүрэг даалгаврыг өгсөн дагуу энэ ажил хийгдсэн байгаа. За баярлалаа. Энэхүү мэдээллийн дэлгэрэнгүй бас үзэгчдэд хүргэе. Цаг агаар дулаарч дээврийн цас хайлж байгаатай холбоотойгоор орон сууцны байрны дээврээс ус гойжих асуудал иргэдийг бухимдуулан зовлмаар цахим орчинд бухимдлаа илэрхийлэх болсон. Тэд сар бүр сөөхөн төлбөрөө байрны мөнгөн дээр нэмж төлдөг. Тийм ч учраас сөөхтөө дээврээс тусаал гойждог тулгымцсан асуудал уламжилсан ч өнөөдрийг хүртэлх хугацаанд ямар нэгэн ажил хийгдээгүй гинэ. Харин орчин суугчдын хувьд өөрсдийн аюулгүй байдал эрүүл мэндэд санаа зовсны үндсэн дээр захим ертөнцид болон орон нутгийн удирдлагуудад хүсэлтээ оламжилсан. За үүний дагуу өнөөдөр Орхон аймгийн засаг даргын орлогч Батжааргал үүссэн нөхцөл байдалтай биечлэн танилцлаа. Энэ уурхачин багийнхаа одоо сүүхийн удирдлагт бас хандаж үзсэн үү? Засвар үйлчлэгээ хийлгээ эсвэл дээврээ засуулъя гэдэг хэлсэн би бүр юу яасан нодон бүр ингэ бүхэн зураг авахулд бүгдийг авч тэр багийн дарагт өгсөн шүү дээ. Бүгдийг нөгөө ямар шийдж өгөөгүй тэгэл энэ үйл ингэж өнгөрсөн. Одоо ингэж ус засахгүй жил усгооч. Бусад айл өрхүүд нь нас юу гэж яхаа хоорондоо та нар зөвшөөрөлт бид нар ярилцаад одоо ийм байна танах яаж нээж ин одоо зөвхөн инкүү бүгд тэр нийлээд одоо бүх юм хэлэлцээ тэгээд сөөхт хэлдэг шүү дээ. Сөөхөн дараа гарах юм юм. Ер нь сүүлийн хэдэн жилийн хугацаанд ингэж тусаал гойж сүүлийн 4 жил гараа одоо бараг 5 жил болох ч юм тийм. Ер нь энэ сүүхийн дараа манай бодит нэг удаа засвар хийгээгүй. Өхийн төлбөр хураамж гэж сард хэдэн төгрөгийг одоо байрны мөнгө 9900-ээс одоо 13000 хэдэн болсон байгаа тий. Та нар тогтмол төлсөөр байнгын төлнө одоо. Одоо тэгээд энэ обоог нь хуулаад ингээд юуг нь найшлуулад шкафнуудаа найшлуулад ч ямарч нэмэр байхгүй. Тэгээ энэ дотроос нь одоо бүр доороос нь жижиг ялаанууд ингээд гараад байгаа байхгүй юу? Нисч гарч ирээд манайх бүр өвлжөнгөө ялаатай өвлцсөн. Тэгээ сөөхтэй хэлээд хор мор цэцэлмээр нь яах вэ хөө гэд асууж байгаа байхгүй юу? Тэгээд угаасаа харин тийм ээ чигнээс болоо жижиг ялаа явж байгаа. Одоо ингээд зунал засвар орондоо гэсэн л юу гэж байгаа байхгүй юу? Одоо иймэрхүү байдлаар янз бүрийн одоо нөгөө хүний нүд хуурсан байдлаар хиймэргүй байна. Яагаад гэхээр чин дээвэр чи одоо угаасаа хэний ч шаардлагагүйгээр өөрөө ямар хийсэн гэдэг нь ажлаа ямар хийж гин гэдэг нь угаасаа мэдэгдэн байхгүй юу? Зүгээр л нэг ганц бороо тий зас ингээл ороход л мэдэгдээд явчихж байгаа байхгүй юу? Тэрийг бол ямар нэгэн одоо нөгөө тендер зарлаад хийдэг штэ. Тэрийг бол маш сайн хиймээр байна. Одоо ингээд нийлх найдвар хөвгттэй хүмүүст одоо энэ чийг бол мөөгөнцөр
Тийм бид нэр ингээд хүүхдүүдээ эрүүл саруул өсгөх гээд ингээд зүтгэж байгаа ч гэсэндээ одоо ингээд яг оршин сууж байгаа одоо байр маань ийм байгаа болохоор ерөөсөө тэр энэ хүчин зүйл бол хүүхдийн эрүүл мэндэд бол айгүй сөргөөр нөлөөлж байгаа. За 16-гийн хувьд бол засвар хийх шаардлага хугацаа болчихсон байна. Зүгээр яг би одоо хуулинд бол юу гэж заасан гэдгийг та бүхэн мэднэ тийм ээ. Суурь сүмжтийн холбооны асуудал шүү дээ. Суурь сүмжтийн холбоонд орон нутаг нэг удаа тусалж болно л гэсэн заалт байгаа. Тусалж гэсэн хуулийн заалт байхгүй. Гэхдээ бид нар одоо эрдээгээ тав тухтай байдлыг бодож байна. Ямар ч байсан 3.16 дээр одоо хэмжилт хийгдээд төсөв хийгдээд хаврын зардлаар шийдээд өгч явсан бодлоо. Одоо ингээд энэ дээврээсээ усгаажод яг айлууд руугаа гоожод байгаа дээврүүдийг бол бид нар одоо судлаад ингээд тоог нь гаргаад хаврын зардлаар эдэн төгрөг болох нь биднээс хаврын зардлаа. Хуулиараа одоо асуусан өмчтийн холбоо энэ байртай холбоотой бүхэл засвар үйлчлэг хариуцж байгаа шүү дээ. Тэгэхдээ одоо яг асуусан өмчтийн холбоод маань бас хөрөнгө санхүү мөнгөний бололцоо үнэхээр бүрдэхгүй байна гэдэг юм гомдол саналыг бас урдаас гаргадгийг. Тэгээ бид нар бас санхүү дээр нь орж үзсэн харсан бас үнэхээр одоо юмнууд байгаа. Асуусан өмчтийн холбоотой одоо бас дэд үтсийн асуудал хариуцсан салбарт харагддаг учраас би өөрийн биеэр одоо бас шуурхаад нь суулсан бүх суулзмжтын холбоог 3 удаа уулзаж уулзаад ингээд үүрэг чиглэлүүдээ аваад явж байгаа. За үнэхээр сайн ажиллаж байгаа сөх байна. Бага нөхцөл болцоонд одоо бас үнэхээр энэ манай мөнгө хүрэхгүй байна. Мөнгөө санхүүгээ авт тайлбарлаад за бид нар одоо боломжоор энийгээ шийдлээ гэд ингээд явж байгаа сөх байна. За үнэхээр одоо бас болж өгөхгүй сөх байна. Тэгвэл суулзмжтын холбоонд дараагаараа хэнийг ажиллуулах вэ гэдэг маань энэ байрны л одоо оршин суугчдын л мэдлийн асуудал. За харин хэдийн хугацаанд хэр насжилттай засварын ажил гүйцэтгэх нь тодорхойгүйч кихтэй орчинд удаан амьдарч буй үр хүүхдийн эрүүл мэнд мөн сар бүр гордлохын мөрөөр төлбөр хураамжаа төлж барагдуулсан оршин суугчдын урмыг бодолцож засварын ажлаа яаралтай чанартай хийх нь оршин суугчдын мөрөөдөл болоод байгаамаа. За харин цаашид энэ мэд сууц өмчлөгчдийн холбоотой хамааралтайгаар эрх ашиг нь хөндөгдөж иргэдийн төлөө зөксөн арга хэмжээ авч хэрэгжүүлэхгүй байдал үргэлжилбэл за иргэд сууц өмчлөгчдийн холбоогоо татан буулгах эрх үүрэг нь өөрсдөд нь бий гэдгийг анхаарах нь зүйтэй юм аа. За тэгэхээр өнгөрсөн 7 хоногтоос иргэдийн анхаарлыг татсан нэг асуудал бол Эрдэнэт үйлдвэр үйлдвэрчний хэвлэлийн холбооноос хэвлэлийн баг хурал зарлаж цаг үеийн мэдээллүүдийг бас өгсөн. За хэвлэлийн баг хуралын гол зорилго нь юу байв? Нилээдгүй бас томоохон асуудлыг хөндөж тавьсан гэсэн мэдээлэл бас иргэд олон нийтэд хүрээд байгаа. Тэгэхээр ерөнхий сайд баярын засгийн газрын үед бол Жастин Батхүү Өмнөд Африкийн стандарт банкнаас зээл авахдаа Эрдэнэт үйлдвэрээр бол баталгаа гаргасан байт юм лээ. За үүнтэй холбоотойгоор одоо хүн болгонд мэдж байгаа тийм ээ Эрдэнэт үйлдвэр 120 сая төгрөгийн одоо өрийг төлөх ийм нөхцөл бүр одоо үүсэж байгаа. Тэгвэл Эрдэнэт үйлдвэрийн уурхаачдын одоо үйлдвэрчний хэвлэлийн холбоо за уурхаачд бол энэхүү өрийг бид төлөх ёсгүй тийм ээ. Тус өрийг тавьсан одоо тэр этгээдүүдэд одоо хариуцлага навдлж өрийг барагдуулах нь зөв юм аа. Хэрэг төлөхтөрөө толгол за Эрдэнэт үйлдвэрийн үйлдвэрчний хэвлэлийн холбоо болоод уурхаачдтай бас харилцан тохиролцох шаардлагатай гэж байгаа юм. За шаардлага нь юу вэ гэхээр нэгт хэрвээ энэхүү өрийг төллөө гэхэд Эрдэнэт үйлдвэрийн усад одоо тушаадаг тийм ээ. Энэхүү татвараасаас одоо хасах ёстой, чөлөөлөх ёстой гэсэн ийм байр суурийг илэрхийлж байгаа. За хэрвээ одоо ингэж харилцан тохиролцохгүй гэвэл Эрдэнэт үйлдвэрийн нийт 6000 гаруй ажилчдын 90 орчим хувь нь бол өнөөдөр бүгд зээлтэй байна. Түүнээс 80 орчим нь давхар зээлтэй. Тэгэхээр 10 орчим мэдээж дарга удирдлага одоо ийм албаагчд болоод байгаа. Тэгэхээр эдгээр одоо уурхаачдынхаа өрийг зээл одоо дарж барагдуулъя гэсэн ийм одоо байр суурийг тавьж байгаа. За нөгөөх нь гэвэл Эрдэнэт үйлдвэрийн одоо анх үүсэн байгуулагдсанаас хойш тоног төхөөрөмжийн шинжилгээг бас нэлээд бага хийсэн. Одоо бол тоног төхөөрөмжүүд хуучраад эхэлсэн. Тэгэхээр энэхүү тоног төхөөрөмжийнхаа шинжилэл урсгал засвар бас энэхүү мөнгөө зарцуулъя. Ажилчдынхаа нийгмийн асуудлыг сайжруулъя. Байр орон сууцтай болох энэ тал дээр одоо ажилласан зүйтэй гэсэн байр суурийг бол үйлдвэрчний хэвлэлийн холбоо нь бол тавиад байгаа. За тийм ч учраас хэрвээ зөвшөөрөхгүй гэвэл одоо бид энэ өрийг төлөхөөс эсэргүүцэж гэсэн ийм байр суурийг илэрхийлээд байгаа л та. Ер нь бол Эрдэнэт үйлдвэрийн үйлдвэрчний хэвлэлийн холбоо мөн Эрдэнэт үйлдвэрийн одоо захиргааны одоо хамтран ажиллах гэрээ бол 5 дугаар сарын 1-нд дуусна. Энэхүү гэрээний ард бол 500 гаруй тэрбум төгрөг яригддаг гэж байгаа. Энэ бол бас урт хугацааны байх л та. Гэхдээ одоогоор энэхүү гэрээгээ дүгнэх гэхээр ямар ч дүгнэх гэсэн албан хариуг бол удирдлагуудаас нь өгөхгүй байгаа. Харин үйлдвэрчний хэвлэлийн холбоо болоод энэхүү
уур хаачдын зүгээс болохоор энэхүү өрийг төлөхтэй холбоотойгоор магадгүй энэхүү гэрээнд зарцуулагдах мөнгө энэ өрөнд явчих болзошгүй маа гэсэн ийм хардлагыг бас байгаа гэдгээ бол илэрхийлсэн. Тийм ч учраас одоо засгийн газарт ирэх 7 хоногт энэхүү одоо тохиролцооныхоо шаардлагыг бас хургуулна. За хэрвээ биелэхгүй гэвэл бид дараагийнхаа тэмцлийг одоо илэрхийлэх болно гэсэн ийм одоо хэвлэлийн баг хурлыг хийсэн байгаа. Тэгэхээр хэвлэлийн баг хурлаар бол үйлдвэрчний хэвлэлийн холбоо болоод за мөн эрдэнэ төлөвлөрийн мэрэгдээс шалтгааллах өвчтнүүдийн бас төлөөлөлд үйлдвэрчний хэвлэлийн хорооны дарга зэрэг нь бүгд бас тал талын байр сууриа илэрхийлсэн байгаа л да. Тэгэхээр эдгээр албаны хүмүүсийн яриаг та бүхэнд хүргье. Үйлдвэрийн 51% барьцаан тавьсан мэтээр одоо хөл мэдээлэл иргээд ярьж байна. Энэ бол эрдэнэ төлөвлөр бүхэлдэн тавьсан үйл ажиллагаа барьцаан тавьсан. Анх энэ барьцаан тавих гэрээний асуудлыг яхад эрдэнэ төлөвлөрийн ерөнхий захирал тэр үед Оросын тал 49% эзэмшдэг байсан. Оросын талын төлөөлөл гарын үсэг дуурсан, төрийн хэмжээнд гарын үсэг дуурсан, засгийн газрын хүлээлтсэн үйл ажиллагаа. Өнөөдөр энэ үүссэн нөхцөл байдлаас хойш 49% энийг худалдаж авлаа. Тэгэхээр өрийг худалдаж авсан гэсэн үг 49%. Энэ өрийг 51-ч төлнө, 49-ч төлнө. Бид нар ирээ төлөхөр бол засгийн газрын татварлын шуудгаад баталгаа гаргаж өг. Ингэж бид нар ерөнхийдөө асуудлаа шийдэхэд бас хэрэгтэй юм болов гэсэн ийм саналыг бид нар оруулж байгаа. Хоёрдугаарт өнөөдөр энэ эрдэнэ төлөвлөрийн үйлдвэрчний хэвлэлийн холбоо захиргааны хооронд байгуулдаг хамтын гэрээ өнөөдөр 5 сарын 1-ний өдөр дуусгар болно. Энэ гэрээгээ хагас жилээр бүтэн жилээр дүгнэе гэж үйлдвэрийн захиргаанд бид нар удаа алтан бичиг өгсөн. Энэний хариуд үйлдвэрийн захиргаа бидэнд нэгч одоо албан ёсоор мэдээлэл ирүүлсэнгүй. Өөрөөр хэлэх юм бол ажилчдыгаа одоо доромжилж байгаа гэдэг юм уу одоо ер нь дорд үзээд байна. Тийм учраас одоо энэ гэрээг хийхийн тулд энэ гэрээний цаана одоо ойролцоогоор 500 сая төгрөг явж байгаа. Энэ нь 12 бүлэг 114 заалт энэ гэрээг биелүүлэхийн тулд гарч байгаа хөрөнгө нь тэр хэмжээний юм байна. Тэгэхээр энийг өнөөдөр бид нар ашигтай ажилласан гэдэг байгаа энэ ажилчдынхаа нийгэм ахуй цалин цав бүх юмыг нэмэгдүүлээгээ тооцоо судалгаа гэхээр нэлээдгүй их мөнгө гарна. Энийг бид нар энэ гэрээгээ одоо биелүүлээд одоо ахиулъя гэхлээр одоо нөгөө энэ гэрээг хэрэгжүүлэх мөнгийг тэр лөөвчтийн гэж одоо яриад байгаа эсэг бүсэг улсуудын одоо өрийг дарах гэдэг юм л та. Тэгэхээр бид нар манай ажилчид маань одоо цалин цаваа нэмж чадахгүй байдалд хүрчээд байгаа. Зохисгүй гэсэн юм аа. Аль болохоор үйлдвэрийн ажлаа орон сууцтай болохын тулд дэд үтс нь хангагдсан барихад боломжтой компаниудтай зөндөө байна л да. Гэрээгээ хийгээч. Энэ квадрат метрийн үнэ бас бага байгаа чи 2 сая биш ээ. 1 сая 4-500 хийгээч. Энэ улсуудтай тэр 8 сая хөнгөлт биш нэг 16 сая хөнгөлт үзүүлвэл яасан бэ? Дээр нь энэ юг үйлдвэр одоо энэ орон сууцтай болоход нь баталгаа гаргаж өгөөч гэсэн. Иймэрхүү асуудлыг бол үйлдвэрчний хэвлэлийн байгуул хууль ёсны дагуу тавина. Ер нь бол үйлдвэрчний хэвлэлийн байгуул бол улс төрийн тэмцэл хийдэг байгуул биш ээ. Эдийн засгийн тэмцэл хийдэг байгуул. Ажилчид маань баялаг хүчтэй ашигтай ажиллаа, хөтөлбөр шахлаа, нуруугаа бүгдийдэл ажиллаа, хэмнэлээ. Тийм учраас энэ зах хэмжээний асуудлыг нийгмийн асуудал, цалин хөлс энэ нийгмийн асуудлыг шийдэх зарцуулах хүчтэй шаардлагыг бол ажиллагч тавьж ажиллана. Энэ бол одоо бид нар 4 сар гаргаад бол албан ёсны хамтын үеийн дагуу төслөө өгнө. Тэгэд энэ тэмцлүүд бол энэ явагдах байхаа. 500 сая биш. 500 орчим тэрбум төгрөг шүү. Энэ гэрээг хэрэгжүүлэхийн тулд одоо өөрөөр цалин цав, одоо байрны хөнгөлт, сургалтын төлбөр, одоо юу гэдгийг те нөхөн олгоор бүх юмыг нэмээд зүгээр мөнгөн шилжүүлж үзэх юм бол нэг тэр. Тэгээ энэ гэрээ бол биелэгдээд бол одоо явж байгаа. Хамгийн гол нь бид нар энэ одоо гэрээг шинжилэн байгуулад одоо нэмэлтээр одоо мэдээ цалин цав нэмнэ гэдэг чинь цаанаа нөгөө мөнгөний асуудал яригдсан шүү дээ. Нэмэлт. Тэгэхээр тэрэнд одоо энд нэмэх зарцуулах мөнгийг тэр өр төлөхгүйд байна гэсэн одоо хардлага гэдэг юм уу болгоомжл байгаа учраас зэрэг одоо бид нар бол ингэж хандаж ярьж байгаа гэж ойлгох хэрэгтэй. Энэ үйлдвэрчний хэвлэлд мэрэгдээ шалтгааллах өвчтөн үйлдвэрлэлийн осолд олсон 400 гаруй хүний эрх ашиг хамгаалдаг үйлдвэрчний хооронд дарга Баатар гэж юм байна. За тэгэхээр тэр үйлдвэрийн осолд мэрэгдээ шалтгааллах өвчтөн ойлгож байгаа. Энэ үйлдвэрлэлийг энэ баялагийг бүтээхийн төлөө өөрийнхөө эрүүл мэнд амь насыг зориулж тулсан байгаа. Үйлдвэрийн осолд орж нас барсан олон хүн байна. Хөлгүй гаргүй одоо дахир дутуу болсон хүн байна. Энэ улсуудууд өнөөдөр яах вэ? Юу гэж бодгоо ойлгомжтойгоо бидний төлөөлж байгаа учраас би энэ үгээ хэлэх ёстой. Энэ бол маш буруу техник, технологи, инженер, сэтгэлгээний үр дүнд бий болдог юу баялаг. Тэгэхээр зэрэг өнөөдөр ууд уурхай мэрэгжилтэй хүн ирэхээр
Энэ уулууд одоо өнөөгийн шиг ийм ашигтай ажиллаад байдаг. Гадны ямар нэгэн намын асуудлаар томдогж ирсүүлтууд ирэхээрээ зэрэгэл одоо шахаа маха нөгөө нэг лойгч нь болоод байдаг. Өнгөрсөн жилийн тухайд үйлдэл тас нэлээд хүндрэлтэй байлаа л та. Энтэй холбоотойгоор мэдээж онд ороогүй мал нэлээдгүй олон байсан. Тэгээ эдгээр малыг онд ороогүй малыг юу н бас яадгийн мэдээж ариутгал халдвар гүйтгэлийн нэлээдгүй өндөр шаардлагатай устдахгүй бол халдварт өвчин бас тархах эрсдэлтэй байдаг гэдгийг бол өмнө нь мэдээлжсэн. Энэ талаарх мэдээлэлээс орсон байгаа дэлгэрэнгүй нь хүргэж. Аймгийн хэмжээнд нийтдээ зөв бусаар хорогдсон 2032 мал байгаа. За энэ нь Орхон аймгийн Баян өндөр сумд 1146, Жаргалан сумд 886 мал бол хорогдоод байгаа маа. Тэгэхээр шүлгээтэй холбоотойгоор одоо 41 2 одоо үхрийг хүчээр бол устгалд оруулсан. Үүнийг бол одоо яг зориултын стандарт шаардлагын дагуу бол шууд одоо ариутган халдвар гүйцүүлээд устгалд оруулсан байгаа. За эдгээр малыг устгах ажлыг бол Баян өндөр сумын мал үржлийн тасаг хотогчуулах газар бол хамтран зохион байгуулж хийж байна. Тэгэхээр багууд дээр ялангуяа өнөөдөр ч гэсэн бол байна л да айл өрхүүд баг малтай айл өрхүүдийн мал нь одоо өөрсдийн жилийн дутагдaltaй байдлаас болоод одоо өвлийг давж чадахгүй байгаа тийм ээ хавртаа золгож чадахгүй байгаа би энэ нэлээд тойлцсон юм малуудыг одоо зарим өдрүүд ч гэсэн бас өгч өргөцсээр байгаа. Айл өрхүүд манд багтаа мэдэгдээд за Баян өндөр сумын одоо мал үржлийн тасаг очиж аваад хогийн цэг дээр харин тусгай зориулалт бүхий одоо 4 метрийн гүнтэй юм нүх ухаад за түүндээ энэ хөө бүх одоо өгсөн малын сэг зэмээ одоо хийн бушилж байгаа ийм мэдээлэл өгсөн. Мөн давхар ариутгал халдваргүй зүйлэлт явагдаж байгаа. За өнгөрсөн 7 хоногийн хувьд бол нийтдээ 300 гаруй сэг зэмийг устгалд оруулаад байна гэж байна. Тэгэхээр цаашдаа энэ тоол нэмэгдэх хандлагатай. Учир нь хөдөө гадаа бас маш их малчт маань замд дагуу тийм ээ малынхаа сэг зэмийг хайсан байгаа юм. Тэгэхээр цас хайлах тусам энэхүү сэг зэм бол нэмэгдэх хандлагатай. Энэхүү сэг зэмийг одоо бүгднгийн нас цуглуулж ариутгал халдваргүйжүүлэх ийм ажлыг зохион байгуулж байгаа гэж байгаа. Тэгэхээр ер нь бол өнгөрсөн жилийн мөн үетэй харьцуулахад энэ жилийн тухайд бол зөв бусаар одоо хорогдсон мал бол 29.9% их байгаа л да. Тэгэхээр 300 гэдэг тоо бол одоохондоо 3.1-д ч хүрэхгүй юм тоо байгаа байхгүй. Тэгэхээр цаашид малын сэг зэм устгах магадгүй одоо айл өрхүүдийн хашаанд тийм ээ өгсөн мал нь сэг зэм нь бас хараахан холболж амжаагүй байгаа бол холбогдох алт болоод багийн албаараа дамжуулан энэхүү ариутгал халдваргүйжүүлэх энэхүү ажилдаас хамруулад өгч ачуулах юм боломжтой мэлээ. Тэгээд өвөл нэлээд олон мал хорогдсон. Манай Баян өндөр сумын хэмжээнд ихэд 1300 орчим мал бол өнөөдрийн байдлаар хорогдсон байгаа. Энэ 1300 хорогдсон малууд ер нь ариутгал халдваржуулалт хийж энийг хууль дүрмийн хүрээнд нь ариутгал хийх ажлууд хийх гэж байгаа. Харамсалтай нь иргэд маань бас бидэнд мэрэгжлийн байгууллагуудад холбогдож арга зүйн зөвлөгөө авч энэгээ устгал хийхгүй булган явах замдаа мөн одоо үерийн сувгшуудунд хайсан байгаа учраас хотогчуулах газар мөн хөдөөжихөн газрын малын эмчийн заавар зөвлөгөөнд дор энэ ариутгал халдваржуулалтыг хийж одоо манай анхны хэлдгээр хогийн цэг дээр бол нэлээд том хогийн нүх ухаж тэнд нь бол 4 метрийн гүн нүх байгаа. Тэр нүхэнд бол яг ариутгал хийлгэж устгалын ажлыг бол хийж хэрэгжүүлж байна. За 300 гаруй малын сэгийг бол яг устгалд хийчихэд байгаа. Одоо манай юунд бол бас нэлээд олон малууд бас мэрсэр бол байгаа. Энэ шар усны үерээс урьдчилан сэргийлэх ажлын хүрээнд сая 4 км орчим үерийн сувгшуудыг гармын гаргах, ус урсах боломжийг бүрдүүлж дээрээс нь тэнд байгаа малуудыг одоо авч хариуцгаж байна. Тэгэхээр өдөрт тоо бол нэмэгдээд байгаа. Тэгээд мөн аймгийн хэмжээнд 2017 оны жилийн эцэс 881 малчин өрхөд 122.3 мянган толгой мал тоологдсон. За өмнөх жилийнхээс малын тоо 8.8%-аар буурч малчин өрхтал мал бүхий өрх 87 өрхөөр нэмэгдсэн. За малын төрлөөр нь авч үзвэл Орхон аймагт адуу 12.2 мянга, үхэр 21.9 мянга,
хонь 47.6 мянга, ямаа 40.4 мянга байна. За үүнээс энэ жил 56.7 мянган толгой их мал төлөлхөөс эхнийх нь 3 дугаар сарын 25-наас төлөлнө. За энэ сард олон жилийн дунджаас ахиу цас орох төлөвтэй байгаа тул за хаваржилт хүндрэх эрсдэл бий болоод байгаа юм а. За тиймээс улсын аюулгүй нөөцөөс олгосон өвс тэжээлийг малчдад олгоод дуусаад байна. За гэсэн ч төл хүлээж авах үеэр малчдад өвс тэжээл нэн шаардлагатай хэвээр байгаа юм. Энэ жил бол аймгийн хэмжээнд нэг 56.7 мянган их мал төлөх ёстой. Үүнээс бол нэг гүүн 4.3 мянга, үнэ 9.5 мянга, хонь 22.7 мянга, эм ямаа бол 20.1 мянган их мал төлнө. Ерөнхийдөө бол нодин бол 10 цаг хатуу байсан учраас ер нь 10 сарын сүүлээр бэлтүүлэх шууд сухнаа бол ерөнхийдөө тавьсан байгаа. Тийм учраас 3 сарын 25-наас хойш мал төлөх мал төлөлтийн ажил бол ерөнхийдөө эхэлж байгаа. Улсын онцгой комисс бас асуудал аймгийн хэмжээнд тавьж, улсын онцгой комиссаас бас 500 гаруй тонн өвс тэжээлийг бол олгосон. Энийг өнөөдрийн байдлаар бол ерөнхийдөө олгосон өвс тэжээлээ бүрэн олгоод дуусч байна. Цаашид бол бид нар бол хөдөө аж ахуйн яамд асуудлыг тавьж байгаа. Хаваржилт нэлээд хэнд. За энэхүү Орхон аймаг хаврын бэлтгэл ажлын хүрээнд малын сэг зэмийг устгах, ариутган халдваргүйжүүлэх, нөгөө талаас төл мал хүлээж авах бэлтгэлийг хийж хэрэгжүүлж байна. За мөн Баяндөр сумаас Эрдэнэт хотын хүнсний болон махан бүтээгдэхүүний дэлгүүрүүдээр өвөл давхааргүй муудсан мал амуулж, татвар шилбэрээр худалдаанд гаргасан байгаас сэргийлэн за хяналт шалгалтыг зохион байгуулж байна. За тэгэхээр өнгөрөх 7 хоногийн хувьд бол Орхон аймгийн за Баяндөр сумын Мэнд амрын зогсоолтой холбоотойгоор жолооч нарын дунд болон за нийтийн тээвэр такси үйлчилгээний компани мөн орон нутгийн удирдлага болоод автоэрийн байгууллагуудын хооронд үйл ажиллагаа гараад исэн. За бид бас газар дээрх одоо яг байдлаас бас ямар ч тийм ээ текст мэдээлэлгүйгээр одоо сурвалжлагыг бас бэлтгэсэн. Тэгэхээр энэхүү такси үйлчилгээний компаниуд болохоор энэхүү нийтийн тээврийн үйлчилгээ яг энэ 20 хүний зогсоолыг булгах гэдэг энэ 20 жолоочийг одоо ажлын байргүй болгох гэдэг гэсэн байр суурийг илэрхийлж байна л да. За мөн 2015 оны 11 сарын 4-ний А548 дугаар одоо энэхүү засаг даргын захирамж нь бол яг хууль ёсны биш юмаа гэсэн энэ байр суурийг бол илэрхийлж байсан. За тэгвэл Бебод компани зүгээс бол энэхүү нийтийн тээврийн үйлчилгээ болоод такси үйлчилгээний зогсоолыг авах баталгаатай модерн намаатсын зогсоол дээр бол такси үйлчилгээ, за харин Мэнд амрын энэхүү зогсоол дээр бол нийтийн тээвэр, за мөн одоо иргэдийн зогсоол байхаар ингэж болгосон байдаг. Энэ захирамж ингэж гарсан бид нар ч гэсэн анх ингэж үйл ажиллагаа эхлүүлжсэн гэсэн ийм мэдээлэл өгöd байна. Харин автоэрийн байгууллага болоод за аймгийн засаг даргын тамхан газрын хөгжлийн бодлогын одоо энэхүү нийтийн тээврийн асуудал хэрэг одоо хариуцсан мэргэжилтний хувьд бол энэ одоо ямар ч Мэнд амрын буудал дээр бол ямар ч такси үйлчилгээний зогсоол гэсэн ийм баталгаагүй анхнаасаа л нийтийн тээврийн одоо зориулалттай зогсоол юм а гэсэн байр суурийг илэрхийлж ирсэн л та. Тэгвэл одоогоор бол энэ тал дээр бас ажлын хэсэг гараад тийм ээ хяналт шаналгалт ер нь аль нь зөв аль нь буруу яаж явах ёстой гэсэн үнэлгээг өгч байгаа хэл та. Тийм ч үднээс би эндээс яг талын байр суурьдаг бол авч хүргэсэн байгаа юм. За харин энэхүү захирамжийн хувьд бол хүчин төвлөрд захирамж гэдэг бол аймгийн засаг даргын тамхан газрын хууль эрх зүйн хэлцээнд дарга бол хэлээд байгаа. Тухайн захирамжийн яг их хувийг бас бидэнд үзэгчдүүд бас үзүүлсэн байгаа. Тэгэхээр энэхүү мэдээллийг за албаны их сурвалжуудын ярьснаар хүргье. Учрыг тодруулахаар бид бас ирээд байна. Эхлээд хоёр талын байр суурийг хүргье. Надыг зөндөө хөрхөрлөө сая. Удирдлагынхаа төвшөнд энэ асуудлыг шийдээ та нар хүлээцтэй байж гээд хэлээд байгаа шүү дээ. Тэгээ бид нар бас өөрсдөө жоохон зарчимтай байх хэрэгтэй шүү дээ. Хамаагүй ингээд аман доор хагархаа гэдэг шиг сонсноо зөв илэрхийлэх болохоос биш ингэж хамаагүй шуугаан юм тарьж болохгүй байхгүй. Одоо тэр захирамж юм бүх юмээ чинь бид нар олоод авчихсан. Тэгээд харж ярьж судалж янз бүрийн асуудал байна шүү дээ. Юугүй битээгээ шуугаа юм болгоо тийм. Яг энэ иргэдийн минь юу одоо энэ манай энэ таксичдын ягаад дургуцаад байгаа юм бэ гэхээр тэр 30 хуудсан дээр чинь бүх асуудал нь байгаа. Энэ ганцхан энэ хуудасаар биш би дахиад хэлье. 30 хуудас захирамж байгаа. Ойлгож байна уу? Тэр 30 хуудасаа гарах юм бол бүх захирамжууд хэрэгжихгүй юмнууд байгаа. Тэднийг бүгд жигд хэрэгжүүлээд явъя гэдэг шаардлага тавих болохоос биш. Одоо жишээ нь
энэ зээл рүү жижиг тэрэг явж байна. Говьл руу явж байна. Энд явж байна. Тийм үү? Энэ гурван цэг дээр тосгонд явж байна. Тийм байгаа шүү дээ. Тэр захирамжаар тэр тосгон тэр эдгээр бас жижиг тэрэг явахгүй л гэж заасан байгаа. Тэгэхээр зэрэг энийг хэрвээ хэрэгжүүлээд захирамж хэрэгжүүлэх юм бол үе шаттай хэрэгжүүлэх болохоос биш ингээд нэг компани дээр нэрээд нэг хэсэг жолооч нарын та нар болохоор бол та нар яв гэдэг ийм юм байж болохгүй учраас хэрвээ хэрэгжүүлэх юм бол нэгэн жигд нэг зэрэгэл хэрэгжүүлэх ёстой тийм тэгжээж шудраг ёсонд нийцсэн тийм үү? Яасан гэхээр 2012 оны 2 сарын 8-ны өдөр захирамж гарсан байгаа. Тухайн захирамжин дээр өгөөч тэр захирамжин дээр болох тэр яаж нэг гэдэгтэр одоо та нар хараа яг одоо энэ шилэн хаалганы өмнө бүр нөгөө шилэн буудлууд бий болсон. Автобусны бүр тэмдэглэгээтэй. Энэ бол таксигаар явж исэн юм. Гэтэл яасан бэ гэхээр тэрэн дээр өөрчлөлт оруулаад бүх одоо энэ зогсоол автобус бүгдээр хүчингү болсон байгаа юм. Нэг захирамжаар эргээд сэргэхдээ яасан гэхээр уул нь бид нар улс орныхаа эдийн засгийг боддог. Улс орныхаа зөв явахыг одоо энэ Эрдэнэт хотын энэ тээврийг дэмждэг бол яг тэр улсыг хөрөнгөөр баригдчихсан тэр буудлууд ажилд оруулах хэрэгтэй. Түүнээс энд байж байгаа такси руу дайрах учиргүй юм байна. Тэгээд хамгийн өрөвдмөр нь яасан бэ гэхээр энэ захирамжийг хүчингү болгочод эргээд 2016 оны 10 сард байна уу да. Буцаас сэргээхдээ дангаа дарга гарын үсэг зурж яах гэсэн чинь дангаа даргын гарын үсэг биш. Өөр хүний гарын үсэг зурагдсан байгаа байхгүй. Энэ жолооч нарын хооронд бол үйл ойлголцол гэж бас ойлгож болохгүй маа. Энэ 2015 оны 11 сарын 5-ны өдрийн доогуур зураас 548 тоот захирамж гарсан. Энэ захирамжин дээр нийтийн тээврийн чиглэл зогсоолыг одоо шинчилж баталсан ийм захирамж гарсан. Энэ захирамжин дээр болохоор нийтийн тээврийн буудал зогсоол энэ Минь дамар худалдаа төвний урд энэ автомастер компани таксины зогсоол тэр модерн намац рестораны урд гэсэн ийм тодорхой захирамж гарсан. Тэгээд 1 2 3 дугаар хавсралтуудаар тус энэ зогсоолуудыг одоо тогтоож өгсөн байдаг. Тэгэхээр энэ захирамж одоо 15 онд гарсан боловч өнөөдрийг хүртэл одоо 3 жил 2 жилдээ хэрэгжээгүй үдээгүй хүрсэн. Тэгэхээр байгууллага энэ захирамжийг хэрэгжүүлэх гэж одоо ажиллаж байна. Тэгэхээр жолооч нар болохоор энэ захирамж одоо хүчингүй бид нэр энд зогсох ёстой гэсэн ийм байр суурьтай автомастрын жолооч нар бас захирамжаа ойлгохгүй тий бас хууль эрх зүйн мэдлэг дутуу байна уу бас нэр сайн хэлж мэдэхгүй байна. Тийм учраас ингээд эндээс одоо бид нэр явахгүй өөр газар очихгүй гэсэн. Бид нар энэ модерн намаацын урд зогсоолдоо зогсоо. Тэндээ зогсохгүй гэвэл байгууллага бас энэ жолооч нарыг ажлын байраар нь хангаад бас таксины зогсоол дээр тодорхой тооны одоо 20 тоонтой байх ёстой мэлээ энэ зогсоол дээр. Тэр жолооч нарыг бас ажлын байраар хангая, үйл ажиллагааг хэвэн явуулъя гэсэн бас хүсэлтийг бол удаа дараа тавьсан. Яг одоогийн байдлаар бол саналын маань хүлээж авсан юм бол байхгүй байна. Тэгэхээр ямар ч байсан энэ захирамжийг хэрэгжүүлнэ. Нийтийн тээврийн зогсоолоос такси бас явдаг, энд давхцаж явдаг, замлын такси нийтийн тээврийн автобус хоёр давхцаж явдаг үйлчилгээ бол байх ёсгүй. 2015 оны 1 сарын 14-ний аймгийн засаг даргын захирамж 548 нийтийн тээврийн үйлчилгээний чиглэлийг тогтоох тухай гэдэг. Энэ 15 оноос хойш энэ манай аймгийн засаг дарга дангасрын яасан юм засаг даргын захирамж яддаг. Энэ захирамж нь болохоор зэрэг энэ чиглэлийг зөвхөн том орон автобус энэгээр ингээд үйлчилгээ үйлчилнэ гэдэг. Үйлчлэгээ үзүүлнэ гэсэн захирамж байгаа. Тэгээд энэ яг энэгээр болоод бид нар автобусны үйлчлэгээ яах хэрэгтэй байхгүй. Тэгэхээр 2015 оны 11 сарын 4-ний өдрийн доороо 548 энэ захирамжийг нийтийн тээврийн үйлчлэгээний чиглэл тогтоох тухай гэдэг ингээд зангаа зурсан даргын гарын үсгээр баталсан байдаг. Одоогоор энэ захирамж бол хууль зүйн хүчин чадлын хувьд бол бүрэн хэрэгжиж явж байгаа юм захирамж. Хүчингү болгосон ямар нэгэн засаг даргын захирамж бол гараагүй, шүүхийн шийдвэр гараагүй байгаа гэсэн үг. Тэгэхээр хүчин төгөлдөр захирамж гэж ойлгож болно. За энэ захирамжаар бол юуг зохицуулсан бэ гэхээр захирамжийн 1-р хавсралтаар нь нийтийн тээврийн үйлчлэгээний чиглэлийн хуваарлтыг 1-р хавсралтаар, за нийтийн тээврийн үйлчлэгээний чиглэлийг 2-р хавсралтаар, за такси үйлчлэгээний зогсоолыг 3-р хавсралтаар ингэж баталсан байдаг. За энэтэй холбоотойгоор одоо яг маргаан үүсэж байгаа талбар дээр бол нийтийн тээврийн үйлчлэгээний
зогсоол хэлбэрээр бол батлагдсан. Такси үйлчилгээний зогсоол бол тэн дээр байхгүй гэдэг байдлаар ингэж зохицуулагдсан байгаа. Яг такси үйлчилгээ, нийтийн тээврийн үйлчилгээ хоёр бол хоёр тусдаа өөр ойлголт тийм ээ. Манайхан бүгд мэдчихэж байгаа. Тэгэхээр хотын доторх чиглэлийн таксины зогсоолыг бол хавсралтаар баталсан байгаа юм. За энэ хавсралтын засаг даргын 2015 оны 11 сарын 4-ний өдрийн А доороо 548 дугаар захирамжийн 3 дугаар хавсралтаар чиглэлийн таксины хотын доторх чиглэлийн таксины энэ зогсоолуудыг бол баталсан байгаа. За энэний Т4 буюу модерн Амац төвийн өмнөх таксины зогсоол дээр ингэж батлагдсан юм бол таксины зогсоол бол байгаа. Энэ таксины зогсоол дээр бол Мин дамрын уртлах таксины зогсоол гэсэн зогсоол байхгүй. Мин дамрын өмнөөс бол яг нийтийн тээврийн хороол чиглэлийн автобусны зогсоол бол байгаа. Тэн дээрээс бол тэр суудлын жижиг тэргээр нийтийн тээврийг гүйцэтгэж байгаа яг бол захирамжаар батлагдсан зогсоол бол тэнд байхгүй. 2015 оны 11 сарын захирамжаар бол цаада модерн Амацын буудлын дээрээс нийтийн тээвэр чиглэлийн такси хоёрын салгаад модерн Амацын өмнөөс жижиг тэргийг явахаар юм захирамж өмнө бол гарцсан байсан. Тэгэхээр яг өнөөдрийн Мин дамрын буудлын дээрээс бол жижиг тэрэг бол яг захирамж тушаа шийдвэр бол байхгүй байгаа. Тэр нь бол нийтийн тээврийн зогсоол. Нийтийн тээвэр яг автобусны буудалтай хэсэг нь нийтийн тээвэр, үлдсэн нь бол иргэдийн тээврийн хэрэгслээ тавих зогсоол байгаа. Тэр зогсоолыг чөлөөллөө гэхэд цаатлынх нь өөрийнх нь захирамжтай зогсоол дээр байлгах. Эсвэл одоо ямар нэгэн байдлаар бол ажилгүй болохгүй. Тэр 20 тээврийн хэрэгслийн асуудлыг бол мэдээ таксинд дижгуул тэр хэлбэрээр нь шийднэ. Түүнээс ямар нэгэн ажилгүй болгох тийм асуудал байхгүй. Долооног та мэдээллийн хөтөлбөртэй хамтдаагаа үзэж та бүхэнд баярлалаа. Үргэлжлүүлэн дараагийн мэдээллийг хүргье. Тэгэхээр NBH-ний телевиз 7 хоногийн 5 гараг бүр асуудлыг шийдэх нэвтрүүлгийг бас иргэдээс ирсэн санал хүсэлт асуултыг холбогдох албаны одоо удирдлага болоод албаны мэргэжлүүдтэй холбож бас гүүр болгон юм нэвтрүүлгийг явуулж эхэлсэн. Тэгэхээр өнгөрсөн 7 хоногийн асуудлыг шийдэх нэвтрүүлэгт ямар санал хүсэлт, ямар асуултууд ирв тийм ээ. Үүнтэй холбоотойгоор ямар мэдээллийг бэлтгэсэн бэ? Иргэдэд бас эргээд мэдээлэл тайлбарыг өгөх нь бас чухал байна л да. За тэгэхээр асуудал шийдэл нэвтрүүлэгт ирсэн одоо асуултуудыг бол за дийлэнх хэсгийг нь бол тухайн яг цаг мөчтөд бол хариултуудыг өгсөн. За яг ухаалаг худагтай холбоотой мэдээлэлд бол тухайн цаг мөчтөдөөс хариултыг нь өгөх боломжгүй байсан учраас за оргил цаг мэдээллийн хөтөлбөрт оруулсан байгаа. За ерөнхийдөө 2016 онд Шанд багийн 2 дугаар гудамд ашиглалтанд одоо шинээр орсон худаг бол за зарим одоо хүлдэлт үүссэн учраас ажиллахгүй гэсэн мэдээллийг иргэн бол тавьсан. За энэ талаар бид бас мэдээж одоо худаг ажиллахгүй байгаатай холбоотойгоор иргэдэд ямар хүндрэл бэрхшээл үүсээд байна. За мөн худаг ямар учраас ажиллахгүй байна, хэзээ ажиллах талаар Эрдэнэ тус тулаанд төгсүүлжээ. Орон нутгийн өмчөд хувьцаат компани бас холбогдох албаны үнээс авсан тайлбар мэдээллийг за хүргэе гэж бодож байна. За мөн энэ бол 2016 онд ашиглалтанд орсон худаг гэдэг утгаараа одоо баталгаат хугацааны 3 жилийн хугацаа дуусаагүй учраас ямар нэгэн засвар үйлчилгээг бол тухайн гүйцэтгэсэн байгууллага гүйцэтгэх ёстой. Тухайн компани зүгээс бас бид мэдээлэл бэлтгэх явцдаа тодруулахад бол 16 онд ашиглалтанд орсноос хойш за 2 удаа тэн тавих ажлыг бол зохион байгуулсан. За ямар учраас бас хүлдэлт үүсээд байна гэдгийг тодруулахад ус татан авалтаас бага байгаатай холбоотойгоор хүлдэлт үүсээд байна гэсэн мэдээлэл хүргэсэн. За ямар ч байсан одоогийн байдлаар бол тухайн компани зүгээс хүлдэлтийн нөхцөл шалтгааныг тодруулах ямар нэгэн ажил хийхгүй. За мөн засвар үйлчилгээний ажил газар гисгээс хийх боломжгүй гэсэн мэдээлэл бол хүргэж байсан. За эсвэргээрээ Эрдэнэ тус тулаанд төгсүүлж орон нутгийн өмчөд хувьцаат компаниас бол яг энэ Шандагийн тухайд одоо худаг одоо байрлуулах 300 м-ийн радиус дотор ороогүй. Өөрөөр хэлбэл тухайн худгаас бол нэлээдгүй олон иргэд үйлчлүүлдэг учраас ус татан авалт бага байх боломжгүй гэсэн мэдээлэл бас хүргэж байсан. За иймэрхүү бас зөрүүлэхээр за эндээс харахад тухайн ажлыг гүйцэтгэсэн худгийг одоо барьж байгуулсан
одоо компани хувьд бол тийм ээ хариуцлагынхаа хүрээнд одоо шалтгаан нөхцөлийг тодруулахгүй эсвэл урсгал засвар хийхгүй гэдэг нь өөрөө ямар нэгэн хариуцлагагүй юм байх нь харагдаж байгаа. Энэ дээр мэдээж бас хууль хяналтын байгууллагууд нь холбогдох арга хэмжээг авах байх. Яг энэ хоттой холбоотойгоор бас тэнд иргэдийн аль өрхүүдийн эрх ашиг хөндөж байгаа учраас бас анхаарах нь зүйтэй юм аа. Тэгэхээр иргэд болоод Эрдэнэ тус далайн төгсөлж орон нутгийн өмчт буцаад компани албаны үнийн тайлбарыг хүргэе. Нөгөө 50 угаас энэ угаас мэдж байгаа штэ. Нөгөө юу шээ нөгөө дарга марга бүгд мэдж байгаа энэ хог нөгөө энэ ажиллахгүй байгааг угаас хэлсэн байгаа. Энэ хавийн хүмүүс хэлээд энэ өвөл ямар ч байсан юу байгаагүй. Өвөлдөө ажиллаагүй. Гэхдээ энэ юу яцал юм шиг л штэ. Үлдсэн юм уу яасан мэдгүй. Нэг л мэрэгдэл хэлсэн штэ. Эдгээр бол мэдгүй. Эдгээр бол цаашаа энэ цаа талынхнаас цаад руу говд энэ хавийнх нь бол энэ 39 рүү явж байгаа. Усаа хаанаас авдаг вэ? Усаас манайх эндээс авдаг. Манай гэр тэнд үдий. Одоо яг ажиллаж байгаа юу? Ажиллах байгаа. Хизээ ажиллах байсан? Мэдгүй. Манайх энэ хотгоос ойрхон авдаг гэсэн тэл нөгөө ажиллахгүй байгаа. Тэгээд 17-гийн тэндээс авдаг гэсэн. 17-гийн худаг нь хэр хол вэ? Жаахан холтой. 12 сараас ажиллах байсан. Хүндрэл зөндөл штэ. Тэгэл энэ чинь хөгшин настай улсууд ус мусаа авна. Тэгээд нөгөө нэг 17 орно. Нэг бол бүр доошоо уруудна. Уруудгаараа эргэж гарч ирж чадахгүй. Тэгэл голцоо машинаар зөөдөн штэ усаа. Километр гарна штэ баг гэж ярихад л машины километрээр ярихад бол хүмүүс ер нь баглуугаа л их гомдол гаргасан гэдээсэн. Тэгсэн чинь доороо мдэггүй л гэдэг шиг байсан штэ. Ходог нь ажиллах байлцсан. За бид нар чи энэ худаг өрөөсөө байхгүй байжгаад нэг худагтай болоод их маш их баярлаад энэ хавийн иргэд маань сайхан байлаа. Тэгжээд л сая ихнаас одоо энэ худаг маань одоо цэвдэгтэйгээ хөлдсөн гээд энэ асуудлыг хизээ шийдвэрлэж өгөх юм болоо л гэж одоо бид нар харж хүлээж байна да. Хүндрэл зөндөө штэ. Одоо манай энд одоо ахмад настангууд хүүхдүүд гээд одоо ингээд усаа зөөгөөс авахлаа айгүй хүндрэлтэй байна. Одоо ялангуяа энэ халиргаатай гулгаатай энэ хаврын цагт бол хэцүү юм бид нар худаг маань ингээд өвдөрлөө гингүүт бид нар бас одоо үнэхээр хүндрэлтэй л болж байна да. Тий. Бид нар бол одоо нэг ахмад төгсчүүд, хүүхдүүд гээд одоо ингээд худаг усныхаа асуудлаар бид нар айгүй хэцүү байна нэрэ. Холоос усаа зүүн. Наацхан сургуулийн цаанаас очиж байгаа. Нэг бол одоо бүр урагшаа худаг, нэг бол ахмад руу ингэсэн одоо худагнуудаар одоо усаа авж байгаа. Өгсөж ирэхэд бол хэцүү шттэ. Нөгөө усаа чирээд явж байтал нөгөө нэг хэсэг амармаар болдог. Тэр маань эргээ буцаа явдаг. Тэгээд халтаргаа гулгаатай ингээд одоо айгүй хэцүү. Бас манайхан жоохон хүндрэлтэй энэ зам харахгүй бол одоо энэ гудамны нэг шавар шалбаг гэл одоо бас хэцүү шүү дээ. Энэ шандбаг болон даваатд байгаа хоёр сүүлийн 2016 онд орон нутгийн хөрөнгө оруулалтаар хийгдсэн хоёр худаг байгаа. Энэ худагуд маань болохоор ерөнхийдөө тухайн 16 онд хийж гүйцэтгээд тухайн жилдээ бол ажил чадалгүй нэг шугам хөлдөөд ингээд тухайн жилдээ ажиллаагүй. Тэгээд дараа жил 17 онд нь болохоор энэ хоёр удаа яг байгалийн хэмжээр шугамуд нь гисээд ажиллаж яснаа дахиад 17-ныхээ өвөл дахиж хөлдөөд ажиллаж чадахгүй байна л та. Яг худаг хөлдөх асуудал маань юунаасаа болдгийг газар зүйн байршлаасаа болдгоо. За мэдээж нөгөө шугамаар авж байгаа гэдэг утгаараас хөлдсөн тохиолдолд ус зөөвөрлөх боломжгүй болчиход тах шүү. Тэгэхээр автомашинаар зөөвөрлөж ус аваачих боломж байгаа юу? Энэ шугам бол яг орон нутгийн хөрөнгөөр хийгдсэн тухайн компаниуд нь бол одоо тэр даваатд байгаа худыг бол одоо хүртэл манай байгууллагад хүлээлгэж өгөөг байгаа. Шугамын худаг болохоор дотороо нөгөө усны өслөх банк байдгүй. Зөвхөн жижигхэн аврын тэмдэг түүсэн маягийн барилга байгаа шүү дээ. Тийм учраас тийшээ бол ус хийх асуудал бол байхгүй. Ер нь яг бид нар бол төлөвлөлтөөр энэ хотгуудыг байршуулж явж байгаа шүү дээ. Одоо жишээлбэл одоо 300 м радиустай хуучин 500 байсан. Одоо 300 м радиустай нэг худаг гэж тооцож явж байгаа. Тийм учраас ингээд одоо айл алслагдсан энэ мөн 23 бол нийт хотгуудыг бол бүгдийг нь бол ерөнхийдөө бараг 300 м радиуст оруулж гисэн шүү дээ. Бүр юу яахгүйгаа холоо эсгүүдийн дунд нэмж ходог дээр барьж өгөөд ирнэ. Тийм учраас ерөнхийдөө бол хотгийн хүрэлцээ бол гайгүй. Тэгтээ одоо нэг шинээр яасан даваат тэр юуны хэсгээр бол тэр сая шандын тэр гэдэг цэг дээр бол ерөнхийдөө яг
тэр тодорхой хэмжээний 10 төстэй бол хүрэхгүй арай хооллол байдаг. Тэгэхээр өнгөрсөн 7 хоногт орхон аймагт бас нэгэн харамсалтай хэрэг бол гарсан байгаа. Тэгэхээр бага насны хүүхэд буюу 11 насны 2 хүүхэд хүлдэж одоо хосгосон байдалтай байхыг аймгийн онцгой байдлын газрын албаагчид бол олсон гэсэн мэдээлэл хүрсэн байгаа. Тэгэхээр энэ мэдээлэл энэ дэлгэрэнгүй хүргээж за ямар учраас бас 11 настай хүүхдүүд хүлдэж хосгосон байдалтай байсан бол. Тэгэхээр сая өнгөрч 7 хоногийн хувьд бол 3 дугаар сарын 12-ноос 15-ны хооронд бол цаг агаар цочор гэнт хүүтэрсэн байгаа. За мөн цасан шуурга шөндөө ол шуурсан. Тэгэхээр яг энэхүү 11 настай 2 хүүхдийн тухайд бол яг манай бүрэн бүсдийн одоо шүлхийгээс урьдчилан сэргийлэх хариуцлагын халдваргүйжүүлэх постонд ажиллаж байсан цагдаагийн албаагч болоод онцгой байдлын албаагчдад бол нэг нь эхэлж төрүүлж ирээд бол таарсан байгаа. За харин холбогдох албаныхан одоо төрийн тусламжийн үйлчлэгийг үзүүлж авах хугацаанд нэг найз манаас замд ингээд манад үлдчихсэн авраач гэсэн мэдээлэл өгсөн. За харин онцгойгийн албаа хаагчид эрүүл хайгуулыг 2 цаг орчмын хугацаанд хийсэн үндсэн дээр бол тухайн хүүхдийг олж хоёулангийн яралтай төрийн тусламжинд бол доодож өгсөн байгаа юм. За харин энэ талаар одоо яг газар дээр нь ажиллаж исэн хүмүүсээс тайлбар яриа авсан байгаа. За мөн одоо цагдаагийн албаа хаагчдаас одоо яг энэ юу болвоо тийм ээ. Одоо яг юунаас болоод 2 хүүхэд ингэж ийм эрсдэлтэй нөхцөл байдалд орвоо гэсэн талаараас асуусан. Тэгэхээр эцэг эхчүүд бол үр хүүхэдтэй маш их одоо анхаарал хандлаггүй байна. Эцэг эхчүүд хүүхдүүдээ үл хайхрах хүчирхээлэлд бол өртүүлсээр байгааг энийг илэрлэл энэ юм аа. За цагдаагийн газраас бол эцэг эхчүүд одоо үр хүүхэдтэй маш их анхаарал халамжгүй хандж байгааг мөн үл хайхрах хүчирхээлэлд өртүүлсээр байгаагийн одоо нэг хэлбэр нь энэ юм аа. Ус цаг үр орчны шинжилгээний газар болоод онцгой байдлын газраас цаг агаарын одоо төлөв байдлыг одоо өөрчлөн одоо сэргийлэх үүднээс мэдээлсээр байтал одоо ирэхэд тийм ээ хүүхдээ ийм бага насны хүүхдийг хаана юу хийж явж байгааг нь ардаас нь эрэл хайгуул хийхгүй эсвэл олдохгүй байгаа тохиолдолд албаныханд мэдэгдэж одоо ийм яралт арга хэмжээг авахгүйгээс болоод ийм эрсдэлтэй нөхцөл өгсөд байна. Ер нь бол яг албаныхны хэлж байгаагаар бол одоо энэ бас гэр бүлийн салттай холбоотой гэсэн мэдээлэл бол манай цагдаагийн газраас бол өгсөн байгаа л да. Одоо гэр бүлийн хүчирхийлэл хүүхдийн эсрэг гэмтэргээс уучлан сэргийлэх одоо хянаш шалгах одоо байцаагч гэж байдаг. За түүнээс тодруулахад бол энэ хэрэг бол ийм болсон. Гэр бүлийн салттай холбоотой за эцэг эх нь хоёр тустай байдаг учраас магадгүй тухайн хүүхд найзаагаа одоо хамтдаа явъя гэд тийшээ Орсын болгоны зүгт бас аав руугаа явах гэж яагаад хүрч чадалгүй эргээд ботсон байх юм магадaltaй байгаамаа гэсэн ийм мэдээлэл өгсөн байгаа. Гэхдээ энэ бол яг албан ёсны шалгаад одоо эцсийн мэдээлэл биш. Одоо анхны мэдээллүүдийг бол одоо цагдаагийн газар болоод тухайн постн дээр ажиллаж исэн албаныхан өгсөн байгаа л да. Тэгэхээр энэ яалтчгүй гэр бүлийн сарлалтай холбоотой бол энэ бас маш хэмнэлттэй байгаа юм. Учир нь 2017 онд бол 131 гэр бүл бол одоо гэрэлтэй цуслуулахаар өргөдөл өгснөөс 22 нь эвдрүүлэн зовчлохоор эвдэрсэн байгаа. За харин одоо 100 гаруй нь бол гэр бүлтэй цуцлуулсан гэдэг тоо мэдээлэл байна. За тэгэхээр одоо энэ хүү тооны цаана бол мэдээж олон хүүхдүүд бас өнчрөөд энэ мэдчлэн одоо сэтгэл зүйн дарамтанд ордог эсвэл нэг эцэг эхээ бас санагалцдаг тийм ээ. Одоо хүрхийг хүсдэг ийм бас сэтгэл зүйн одоо ийм хүндрэл үүссэн байж болзошгүй гэсэн ийм үг л дээ. Тийм ч учраас ялангуяа хүүхдийн дэргэд эцэг эхчүүд мань аль болох хэрэлдэхгүй. За мөн одоо гэр бүл салтыг аль болох төвчих тийм ээ өөр аргаар шийдвэрлэх зэрэг ийм байсан зүйтэй юмаа гэсэн одоо цагдаагийн газар бас сэрэмжлүүлэг байгаа. За ер нь манай аймгийн тухайд бол сургуулиуд дээр бас сэтгэл зүйчдийн баг ерөнхий боловсролын сургуулийн хүүхдүүдэд ажиллаж байгаа шүү дээ. Тэгэхээр сэтгэл зүйчдийн зүгээс ч гэсэн одоо энэ хүү өсвөр насны хүүхдүүд ер нь сэтгэл зүйн зөвлөгөө авахдаа ихэвчлэн томчуудтай холбоотойгоор сэтгэл зүйн зөвлөгөө аваад тах юм байна бас асууж байгаа ярьж байгаа л да. Энэ юу гэхээр гэр бүл салалт эсвэл эцэг эхийнхээ хоорондын үйл ойлголцлыг бидэнд ирж ингэж яриад тэрнээс болоод дарамтанд орсон сэтгэл готролд орсон байдаг гэж байгаа. Тэгээ энэ магадгүй яг энэ байдалтай бас холбоотой гэж уялдаа холбоотой гэж болохоор ийм дүр зураг харагдаж байгаа юм аа. Тэгэхээр эцэг эхчүүд маань бас өөр хүүхдтэй анхаарал тавьж за хаана хинтээ нөхөрлөж за юу хийж тэд бас юуг одоо мэдэрч одоо санаж байгаа талаар нь байнга анхаарч явах нь зүйтэй юмаа гэсэн зорилгоор энэ хөө мэдээллийг хүргэж байна.
Анх зам дээр машин шалгаа явж байхад нэг колонгийн дэндээс нэг жоох хүүхэд алхаа явж байсан. Тэгээ энэ ямар хүн бэ гэдээ очиод шалгахтал хүлэн хөлцсөн. Явж чадахгүй. Тосч аваад богоон чигтэр хийж шууд хүний эмчт үзүүлсэн. Тэгээ хүний эмч нь үзээд яасан чи хүлэн хөлцсөн шууд хөлийн төмбөнтэй усанд хийгээд тэгээ хоол нөхөх нь хоол өгөөд тэгээ байс чинь манай нэг найз ингээд осын болог дээр ингээд унтсан та хэд очиод авраач хийгээд тэгээ манай эндээс яалтай онцгой байдлаа алга хүний их эмч тэгээд цагтаа ингээд бүгд очиж очиж үзээд тэгээ байха хайсан л техник хэлжинд тэгээ хайж агаад Оросын болог гэж эндээс хэр одоо зайтай хэдэн километр тань? Одоо эндээс нэг 13 4 км шүү. Жохон зайтай. Тэгээд очиод эхний юу замын ажлаар үзэхэд байхгүйсэн. Тэгээ хойдлын байшин дундад үзээс чи хамгийн сүүлчийн байшин дээр дээдлэлт нь нэг хэрэг нисэдсэн. Тэгээ тийш очиж үзсэн чинь байшингийн хойдлолт нь хөвцсөн байсан. Тэр нэг хүүхдийнх нь ярьж байгаа байдлаар бол найз нь манай найз юм үзүүл ингээд дагуулаа гарсан. Тэгээ бид тэр хээр хонлоо. Нэг найз маань одоо хард үлдсэн. Оросын булгийн тэр хавцаа одоо байшингийн оролоор унаа үлдсэн босч чадахгүй байна гэсэн. Тэгээд тэр дагуу одоо бас онцгойхон манай цагдаа 186 дугаар ангийн одоо ахлагч намдаг пүрүүдэрч нарын бүрэлдэхүүнтэй ингээд бас 90 хайх ажиллагааг хийсэн. За энд эрэхтэй бол 1 цаг 3 минутанд техник хөгтлөл ирсэн. Тэрнээс хойш бид нар одоо цаг гарan хайж одоо 2 цаг 30 минутанд бол Оросын булгийн 100 хөтлийн одоо ногоон дэвртэй байшингийн оролоос хүүхдийг бол осгосон одоо бас ямар ч хөдлөх тийм боломжгүй байдалтай бол анх одоо манай 186 дугаар ангийн ахлагч одоо намдаг олсон байгаа. Гэр бүлийнхэн бид нар нэг хүүхдийн ээжтэй холбогдоод шууд эмнэлэг дээр очиор гэсэн. За нэг гэрийнх нь одоо хаягийн одоо ангийн багшаас нь даваад утас нь холбогдоогүй. Тэгээ манай онцгойхон гэрт нь очсон. Тэгээд холбогдоод одоо гэр бүлийнх нь бүр мэдсэн байгаа. Одоо эхний мэдээлэлээр бол ангийн багш нь бол өчигдөр хичээл дээр өгөөд бас хүүхдийн гэрээр орсон юм бэлээ. 9 цагийн 10 цагийн үед очсон. Тэгээд одоо за хаач өвдөө ороод байлг өгсөн. За тэр одоо эхний хөлн хөлдсөн хүүхдийн аав ээжээр бол салсан. За тэгээд халуун багийн тийшээ бол мал дээр байдаг гэсэн мэдээллийг бол өгсөн байгаа. Тэгэхээр зэрэг бидний таамаглаж байгаа бол халуун баг руу тэр одоо аав руу очих гэж явсан болов. Тэгээд төөрөөд одоо бас өчигдөр зас нэлээ их орсон байсан. Төөрөөд явж чадхаа байгаад одоо ингээд наашаа эргэсэн байхаа л гэж бодож байгаа. Тэгээ хүүхдүүдтэй уулзаж ярилцж байхад маш олон асуудалтай хүүхдүүд бол сэтгэл зүйн тусламж үйлчилгээ тусламж шаардлагатай байгаа нь бол харагдаж байна. Энэ ялангуяа гэр бүлийн асуудлаар сэтгэл зүйчээс зөвлөгөө авах нь их байна. За нэлээд их олон хүүхд одоо ерөнхийдөө тоо хэмжээ процентыг бол одоохондоо хэлэхэд бол эрт байна. Асуудал нь бол эцэг эхийн салсан мөн одоо эцэг эхийн харилцааны зөрчил хоорондын тэр харилцааны байдал нь бол хүүхдүүдэд маш хүндээр тусч байна. За энэ бол бас гэр бүлийн хүчирхийлэл санаас хүчирхийлэлтэй холбоотой ийм асуудал байгаад байна. За ер нь бол гэр бүлийн асуудалтай холбоотой ирж байгаа. Одоо би яах вэ? Аав ээжтэйгээ яаж харилцах вэ? Аав ээжийг хэрхэн өөрчлөх вэ гэдэг юм. Энэ тал дээр хандах нь бол их байна. Цагаагаар дулаарсантай холбоотойгоор байгууллагууд за спорт арга хэмжээг ихээр зохиож ажилтнуудынхаа эрүүл мэндэд анхаарах болсон байна. Үүний нэг жишээ нь Брэм группийн хамт олон цэвэр агаарт бие бэлтраа хөгжүүлэн оюун ухаанаас сэргээхээр спортын өдөртлөгийг зохион байгуулж байна. Брэм групп нь гадаад худалдааны чиглэлээр үйл ажиллагаа явуулж хүнсний гол нэрийн бүтээгдэхүүн импортлон дотоод зах зээлд худалдан борлуулахын зэрэгцээ, хүнсний үйлдвэрлэл, ноос-носон бүтээгдэхүүний үйлдвэрлэл, газар тариалан, мал аж ахуйн чиглэлээр үйл ажиллагаагаа тэлж өргөжүүлж ирсэн. Тэгвэл өнөөдөр тус компани охин байгууллагууд жил бүр уламжлал болгон зохион явуулж ирсэн спортын арга хэмжээг анх удаа Эрдэнэт хотноо зохион байгуулж байна. Тус группийн 8 охин компани ажилтан албан хаагчид Эрдэнэт хотноо спортоор өрсөлдөж байна. За өнөөдөр хаврын тэргуун сарын амралтын өдөр манай Брэм групп компани нийт салбар охин компаниудын спорт өдөрлөг Эрдэнэт хотноо болж байна. Энэ спорт өдөрлөгийг манай Брэм групп сүүлийн жилүүдэд уламжлал болгон зохион байгуулагдаад нэлээдгүй жил болж байна. Тэгээ энэ удаагийн спорт өдөрлөг 2018-ыг Брэм металл компани
одоо зохион байгуулан явуулж байна. Одоо манай компани бол говьл багта Эрдэнэтийн төмөрлөгийн цогцолтоор үйлдвэрийг төслийн бүтээн байгуулалтын ажлыг өрнүүлж байгаа. За энэ удаагийн тэмцээнд манай Бэрэн группийн нийт одоо баг тамирчид сагсан бөмбөг, гар бөмбөг, шатар даам, усам сэлэлт, оолстат гэсэн ерөнхийдөө 7 төрлөөр явуулж байна. Тэгээ нийт одоо их ажлын ачаалттай байдаг энэ одоо ажлагчид маань нэг 2 өдрийг чигсэн тийм ээ. Бас хотын утаанаас хол Эрдэнэтийн одоо энэ 100-ны манлай бүтээн байгуулалт энэ сайхан хотод агаарын сайханд бас ингээд тийм одоо өөрсдийн тийм авиас чадвар, ур чадвараар одоо өрсөлдөн тэмцэж байна. Тэгээ нийт баг тамирчдаа тийм одоо спортын өндөр амжилт хүсье. За ингээд өнөөдөр манайхаас Бэрэн группээс хотоос 7 компани оролцож Бэр металлын одоо нэгд арга хэмжээт одоо энэ спортын хөтөлбөрт ирж оролцож байна. Нийт 8 компани одоо 40-од хүний бүрэлдэхүүнд тоглолт явуулах байна. Тэгээд одоо манайх 1050 одоогоор 1050 ажилчинтай. Тэгээд ер нь бол Монголын манлай үйлдвэрэл болох эсвэл дэрэгдээ ч юм уу Монголынхаа аль бүх салбарт сайн сайхан илүүсэлтэй дэшег авчихыг одоо зорддог. Бэрэн группийн 40 орчим албан хаагч, сакс, волейбол, усан сэлэлт, оолс татад, шатар даам, бильярд зэргээр өрсөлдөж, хурд хүч авхаал замбаагаараа өрсөлдөж байна. Энэхүү өдөрлөгийг Бэрэн металл компани Эрдэнэт хотноо зохион байгуулсан юм. 7 хоног та мэдээллийн хөтөлбөртөө хамтдаа ясан үзэгч та бүхэнд баярлалаа. За мэдээллийн хөтөлбөрийг сэтгүүлж ганц олмон саран чимгэнээр хүргэлээ. Амралтын өдрөө ая тухтай сайхан өнгөрүүлээрэ баяртай үзэгчтэй.